нарын форум Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын санаачилгаар 5 дахь удаагаа зохион байгуулагдлаа. Форумд томоохон хотуудын төвжирлийг бууруулах, үүнийг хэрхэн шийдэх вэ? Хуамын төвлөрлийг сарлуулах тогтвортой хөгжлийн стратеги гэсэн сэдвээр илтгэл бичиж улс орнууд оролцсон байна. Зүүн хойд Азийн хотын дарга нарын форумыг нийслэлийн засаг даргын тамгын газраас санаачлан Азийн сантай хамтран хотуудын өмнө тулгамдсан асуудлыг шийдвэрлэхэд харилцан туршлах солилцсон. Оновчтой шийдэл олох бүс нутгийн хотуудын харилцаа хамтын ажиллагааг бэхжүүлэх зорилгоор 2014 оноос эхлэн Улаанбаатар хотноо зохион байгуулж эхэлсэн төгтөө. Зүүн хойд Азийн дарга нарын 5 дахь удаагийн форум томоохон хотуудын авто замын төвжирлийг бууруулж хүн амын төвлөрлийг сааруулах тогтвортой хөгжлийн стратеги шийдлүүд ба түүнийг санхүүжүүлэх боломжууд сэдвийн дор болсон байна. Сүүлийн Хоёрдугаагийн форум нь цар тахлын улмаас онлайн орчинд хийгдэж байна. Бүгд одоо энэ томоохон хотуудын авто замын төвжирлийг бууруулах, төвлөрийг сарлах чиглэлд түүнийг яаж хэрхэн шийдэх вэ, шийдэл стратеги гэсэн сэдвээр бүгд ихтгэл бэлдэж ингэж оролцож байна. За, ихтгэлүүдийн хувьд бол маш их тийм одоо прагматик тэгээд асуудлуудаа яг манайхтай ингээд нөхцөл байдлын ойролцоо ухраас шийдлэнч гэсэн их ойролцоо бай. Бизнесээ сурах зүйлж сурч одоо өөрөө төршлөх судлах зүйлж их байна. Тэр талаар оролцогчдод бүгдээр сэтгэл хангалуун хэлж байна. За, мөн хурлын үйл ажиллагааг Азийн сангийн зүгээс бас дэмжиж байгаа. Дээр нэмээд манай хамтран ажилладаг олон улсын байгууллагууд их төвтэй оролцож байна. Элчин сайдын яамдууд гэж хүрэлцээ гэж оролцож байна. Форумын үеэр их олон ихтгэлүүд явлаа л да. Энэ үеэр бидний тулгараад байдаг асуудлууд дэлхийн бусад хотууд ч гэсэн өөрөө бас байдаг юм байна. Шин өнөөдөр одоо форумд оролцсон зүүн хойд Азийн 20 гаруй хотуудаас нөлөөл олон хотуудны ихтгэл явсан. Тэр хотуудын ихтгэл зурдагдж байгаа мөн тэдгээр хотуудад замын төвчлөлс гадна хотын төвлөрөл хөдөө орон нутгаас тухайн хот руу одоо төвлөрсөн чиглэлсэн ийм хөдөлгөөн их байдаг талаар бэрхшээлүүдээ мөн дурдж байна. Улаанбаатар хот ч гэсэн мөн ялгаагүй. Гэхдээ Улаанбаатар хотын ихтгэл дээр бид юу гомцолсон гэхлээр зэрэг хөдөө орон нутгаас нийслэл Улаанбаатар хотыг чиглэлсэн хөдөлгөөн бол маш их одоо юу та эрчтэй байгаа. Тэгэхээр энэ хөдөлгөөнийг хэрхэн зөв үдирд зөв зохицуулах вэ гэдэг тал дээр бид ухаалаг одоо хамтлах ёстой гэж ингэж одоо нэлтгэлийн гол онцлогийг хэлсэн. Магад зүгээр Улаанбаатар хотод хүн амын төвлөрөл, автомашины төвлөрөл, эдийн засгийн төвлөрөл, ихтэй сургуулийн төвлөрөл гэдэг юм уу бүх төвлөрлүүд бий болсон байна. Гэхдээ энэ төвлөрөл энэ одоо хэрэгцээг хангахын төлөө иргэд залуучууд орон нутгаас одоо Улаанбаатар хотыг чиглэж байгааг буруутгах ямар ч арга байхгүй. Уг форумд Монгол улс бүгд найрамдах Хятад ард улс, Оросын холбооны улс бүгд найрамдах Солонгос улс, Япон улсын 5 орны 23 хотын удирдлагууд, салбарын мэрэгжилтнүүдээс гадна Монгол улсад суугаа элчин сайдын яам, олон улсын байгууллагын 90 гаруй төлөөлөгчд цахим болон танхимын хэлбрээр оролцсон байна. Зүүн хойд Азийн хотуудад тулгарч байгаа асуудлууд дээрх одоо зөвлөмж туршлагаа бас хуваалцж байна. Ялангуяа энэ дотор бол мэдээж манай асуудал бол илүү хүндлэл байгаа л да. Бид бол замын дэд утас маань бол одоо нэгэн сул байна. За, дээр нь дэлхийн хамгийн хурд нийслэл хотын нэг нь манай одоо хот мөн. За, тэгээд бас энэ хүрээнд бол миний хувьд бол яг гол анхаарал хандуулсан юм нийтийн тээврийн одоо дэд утасын хөгжлийн асуудал байж байгаа. Тэг үнэхээр болоод энэ Солонгосын ч бай, Хятадын ч бай, Оросын ч бай ингээд туршлагаас сонсоход бол яа харахгүй нийтийн тээврийн сүлжээг хөгжүүлэх асуудал дээр анхаарал тавьсан байна. За, Хятадууд бол жишээлбэл тийм биш үе үе шаттай хуваасан байна. Тухайлх юм бол одоо эхлээд замынхаа дэд үтсийн томоохон хэмжээний одоо ажлыг явуулсан. Дараа нь 2000-аад оноос хойш бол нийтийн тээврийн асуудал дээр бол маш хүч хайж нэгийг хөгжүүлж эхэлсэн байна шүү дээ. Өнгөрсөн хугацаанд Зүүн хойд Азийн хотын дарга нарын форумыг 2014, 2016, 2018, 2020 онуудад болон сэдвчилсэн хурлыг 2015 онд Улаанбаатар хотод тогтвортой ногоон хүртээмжтэй хотуудын хөгжил, байгаль орчны асуудал, агаарын бохирдол, усны менежмент, эрчим хүчний хэмнэлт, хотуудын эдийн засгийн хөгжил, хөрөнгө оруулалт, ногоон хөгжлийн санхүүжилтийн механизм, эко тээвэр, ногоон дэд бүтц, COVID-19 цар тахлын үед хотуудын сайн туршлагыг солилцох зэрэг сэдвийн хүрээнд тус тус амжилттай зохион байгуулж ирсэн байна. Анхаарлаа хандуулж байгаа